Эзний хайр инрэл дуустдаггүй. Өршөөлт нь төгсгөлгүй. Өглөө бүр энэ нь цоо шин. Таны итгэлт байдал юутай аваагаав. Хермоны шүүдэр өглөөний хөтөлбөр эхэлж байна. Хермоны шүүдрийн сонсогч танд шинэ оны мэндийг хүргье. За шинэ оны мэнд хүргье. За тэгээд талархал дүүрэн 2025 оноо үдэж хүсэл дүүрэн ерөөл дүүрэн шинэ оноо өгцөн гэдэгт итгэлтэй байна. Өнөөдөр бол 2026 оны 1 сарын 5-ны даваа гараг байна. Сонсогч танд шинэ 7 өдрийн мэнд мөн өглөөний мэндийг хүргье. За тэгэхээр 2026 ирсэн байна. Та одоогоос 2000 жилийн өмнө эзэн Есүс Христ бидний төлөө энэ дэлхий дээр ирсэн гэж. Бид нар бол одоо яг он тоолын дагуу одоо яг 2000 он баггүй. За тэгэхээр өнөөдөр Хермоны шүүдэр нэвтрүүлгийн шинэ оны шинэ дугаараа та бүхэнд хүргэж байгаадаа маш баяртай. Та бүхнээ бас та бүхнээрээ дамжуулаад бас шинэ оны тэр шинэхэн тэр бас эвэлийг бас хамтаагаа сэтгэлийг бас хамт эзний хүлээж байгаа сэтгэлийг бас мэдрэхийг хүсэн хүлээж догдлон байна гэж. Тэгэлгүй яхав. Тэгээд 2026 оныг эхлүүлэхэд нэг ишлэлийг уншаад бас маш их ивэл өрөөлөг авч илаа. Тэгээд энэ ишлэлийг бас энэ өглөө сонсогч танд бас хуваалцъя. Энэ бол Исая номын 43 дугаар бүлгийн 18-аас 19 дугаар ишлэл. Урдын юмыг бүү дурсагтун, эртний юмыг бүү бодогтун, үзэгтэн. Би шин зүйл хийх бөгөөд тэр нь одоо соёолж гарна. Та нар үүнийг мэдэхгүй гэж юу? Би хээр талд зам тавьж цөлд гол урсганаа гэдэг ишлэлээр 2026 оныг таны амьдралыг өрөөж байна. Эзэн бас энэ үгийг танд сануулж байна. Тэгэхээр таны амьдралд эзэн шин олон зүйлийг соёолж ургуулах болно. Урдын юмыг та одоо мартаарай те. Өнгөрсөнтэйгөө та битгий зуралтаарай. 2026 он бол эзэн ажиллаа хийж байгаа. Тэр бүх зүйл ургацаа өгөх тэр жил байх юм байлоо тий. Амен. Тэгээд юутай гайхалтай жил шинэ жил биднийг ухтаж байна вэ. Тэгээд энэ жилийг ч гэсэндээ өнгөрсөн зүйл дээр одоо өөрийгөө хүлж өнгөрөхгүйгээр харин шинэ зүйл дээр эзэн надаа энэ жил юу өгч ийнэ? Би юун дээр өсөж хөгжих вэ гэдэг дээрээ та илүү анхаараарай. Тэгээд энэ сард бид нэр Библиэлд бичигдсэн хүмүүсийн амьдралын түүхүүдээс суралцах болно. Тэгээд энэ мэдээж Библиэлд дурддагдсан 3272 өөр хүнийг одоо байдаг тухай нэгэн Библи судлаач судалсан байдаг шүү дээ тий. 3272 хүний тухай гарч байгаа. Зарим нь зүгээр дурддагдал өнгөрдөг тий. Гэхдээ зарим нь сайнын жишээ, зарим нь муугийн жишээ ч хүртэл байдаг. Тэгэхээр бид нэр энэ Библиэлд бичигдсэн энэ хүмүүсийн цөөх хідэн хүмүүсийг сонгоод тэдний амьдралаас хамтдаа суралцах болно. Тэгээ бид тэдний бүх нэрийг мэдэх шаардлагагүй ч гэсэндээ тэд сайн эсвэл муугийн үлгэр жишээ байдаг учраас энэ нь өнөөдрийн бидний амьдралтай ч гэсэндээ мөн одоо сурах ёстой, суралцах ёстой зүйл байдаг. Тэгээд өнөөдөр болохоор бид нэр тухайн цаг үеийн зөв шударга ногийн тухай өнөөдөр суралцах болно. Тэгээд энэ цагийг эхлүүлэхээс өмнө хамтдаа эзний өмнө ирж түүнд алдар магтаалыг хамтдаа өргөцгөөе. Амен.
бихлэлт ёо миний хүч бодох эзэн миний хүч бодох эзэн миний хүч бодох эзэн би танд хайртай миний хүч бодох эзэн миний хүч бодох эзэн миний хүч бодох эзэн би танд хайртай эзэн бол миний хад миний цайз миний амраач миний бурхан миний хордог хад миний бамбай миний авралын эвэн миний бихлэлт ёо миний хүч бодох эзэн миний хүч бодох эзэн миний хүч бодох эзэн би танд хайртай миний хүч бодох эзэн миний хүч бодох эзэн миний хүч бодох эзэн би танд хайртай миний хүч бодох эзэн миний хүч бодох эзэн миний хүч бодох эзэн би танд хайртай миний хүч бодох эзэн миний хүч бодох эзэн миний хүч бодох эзэн би танд хайртай миний хүч бодох эзэн миний хүч бодох эзэн миний хүч бодох эзэн би танд хайртай миний хүч бодох эзэн миний хүч бодох эзэн миний хүч бодох эзэн би танд хайртай миний хүч бодох эзэн миний хүч бодох эзэн миний хүч бодох эзэн би танд хайртай Бурхан, та миний бурхан. Би таныг эртлэн хайхвалаа. Усгүй хоорой ангамл газарт сэтгэл минь танаар сангаж, би махбат минь таныг хүсн тимүүлж байна. Дуурал 63-ийн 1. За өнөөдөр бид нар хамтдаа Эхлэл номын 6 дугаар бүлгийн 9 дугаар ишлээс Ноагийн удам угсаа ийм билээ. Ноа бол зөвхт үеийнхнийхээ дунд гим зэмгүй агаад бурхантай хамт явдаг хүн байв гэсэн байна. Амен. Тэгэхээр энэ бол маш гоё тодорхойлт, маш гоё үг байгаа тийм. Энэ хэн бэ? Энэ хүний талаар мэдэх үү? Энэ хүнийг та таньдаг уу? Тийм. Энэ хүнийг та нэг үгээр хэлэх юм бол юу гэж хэлэх вэ? Гэдэг ийм асуултуудыг хизээ нэгэн цагт хэн нэгэн танаас асууж явах үед та хэн нэгний талаар ярьж үтсэн үү? Тэ? Та тэгээд наат хүндээ итгээд хэрэггүй, наат хүн чинь дэмий яхаа, наат хүн чинь юм шүү, тийм шүү гэдэг ч юм уу те. Тэр хүний өнгөрсөн амьдрал юм уу? Тэр хүний талаар хамгийн түрүүнд орж иж байгаа чи ямар үг байдаг вэ? Тэгвэл өнөөдөр бас асуумаар байна. Таны
талаар ямар үг хамгийн түрүүнд хүмүүсийн толгойд орж ирдэг болоо гэж. Тэгэхээр өнөөдөр бид Ноагаас сурах зүйл бол өнөөдөр хамгийн гол үндсэн зүйлээ би сая хэлчих шиг боллоо. Тэр бол бурхантай хамт алхдаг хүн байсан. Бурхантай хамт ямар хүн алхаж чаддаг вэ гэхээр зөвхт үеийнхнийхээ донд гим зэмгүй хүн л алхаж чаддаг. Энд их сонирхолтой нэг үгийг хэрэглэсэн байгаа байхгүй. Ноа бол зөвхт үеийнхнийхээ донд гим зэмгүй гэдэг юм. Тэгснэ бурхантай хамт алхдаг. Энэ юм 3 үг Ноа дээр явж байгаа. За нэгдүгürt бол зөвхт гэдэг чинь. Тэгэхээр зөвхт гэдэг үгийг бид нэр хэрвээ ингээ бодоод үзэх юм бол зөвхт гэдэг үгээ эхлээд бид нар ойлгочих хэрэгтэй байна. Юу зөв юм, юу буруу юм гэдгийг хүмүүс яаж шийддэг вэ? Тэр нь ерөөсөө итгэгч биднэрт бол тийм гол чухал зүйл биш. Бурхан зөв буруу гэдгийг юу гэж боддог вэ гэдэг нь хамгийн чухал зүйл байдаг. Хүмүүс бол юу гэж боддог гэхээр шууд олонгийн саналаар шийдчих. Тэ? Гараа өргөл шийдчих гээл шууд л тэгдэг. Эсвэл хүмүүс бол юу гэж боддог гэхээр за юу олонний үг ортой. Тийм учраас хэрвээ энэ хүний талаар энэ хүнд ийм хийх гээд ийм байдлаар итгэх гээд ингэж байгаа бол энэ хүний өнгөрсөн амьдралыг харъя. Итгэж болохгүй байна. Боли гэж. Гэтэл зарим газар их сонирхолтой шийддэг болохыг жишээ нь би уншиж ялаа л. Жишээ нь Япон тий. Япон одоо юу гэдэг нэг банк дампуураад эхэлсэн чинь банкныхын захирал нь ямар хүмүүсээс тусламж өгсөн бэхээр урд нь дампуурсан банкнд ажиллаж исэн хүмүүсийг дуудаад баг бүртүүлээд танаа банк дампуурж яхад юу хийгээгүй учраас банкаа аварч чадаагүй гэд ингээд ажилуулад банкаа аварч исэн байх юм уу те. Гэтэл алдж исэн хүмүүсийг тэр салбар юм уу эсвэл тэр ойлголт эсвэл тэр үйлсээс хасаад байх юм бол тэр үйлс дээр амжилтанд хүрэх юм уу эсвэл тэр үйлс дээр эцэг нь үсэх хүн хэд их байх бол гэдэг их сонио ойлголт. Ноагийн хувьд бол зөвхт гэдэг нь юу гэхээр нэгдүгürt бол тэр олонхийг дагддаг. Хүмүүс үеийнхний нь юу дагаж амьдарч ин гэдгийг дагддаг байж. Тэр бурхныг дагдаг. Хоёрдугаар гэх юм бол хүмүүс мэдээж тэрэнд янз бүрийн юм санал болгож ирсэн л байлгүй те. Ноа инкүү тэхүү чи бол итгэмжтэй хүн, чи бол хүмүүсийн итгэлийг даадаг хүн, хүмүүс чамд итгэдэг те. Чамтай ханд ийм тийм ихлээ гэдэг ч юм уу тийм үү. Тэгэхээр Ноаг төмөрө бодоод үзье л да. Ноа ямар гайхалтай одоо итгэлийн хүн байсныг. Тэгэхээр тэр зөвхт үеийнхнийхээ дунд гим зэмгүй бурхантай хамт алхаж ягаад дараад нь түүнийг нь харсан бурхан түүнд 120 жилийн туршид тий хийх ёстой ажил даатгадаг штэ. Бодоод үзтээ бурхан яагаад тийм удаан хугацаанд үргэлжлэх ажлыг түүнийг хийж ард нь гарч чадна гэж бодсон юм бэ. Бурханыг сонгож авах үед тэр зөвхт үеийнхнийхээ дунд гим зэмгүй үеийнхнийхээ дунд бурханы ажлыг хамгийн хийчихээр хамгийн ойрхон хүнд харагдсан байж болно. Гэтэл тэр 120 жилийн дараа ч гэсэн тэр бурханы ботсон хүн гэдгийгээ өөрийнхөө үйлсээр болон дуулууртай байдлаараа баталсан тийм гайхалтай хүн байдаг. Бүгдөө Ноагийн талаар бас нэг зүйл ингэ бодоод байд. Тэр одоо үеийнхнээс өөр гим зэмгүй байна гэдэг бол надад бол яг шууд юу гэж ойлгогдоод ингэ уншигдаад байгаа гэхээр ганцаард мэдчихэж байгаа. Хүн ер нь хүмүүстэй хамт бай гэвэл ер нь тэгээ хүмүүсийн тэнийг үед нь тэнийг болоод мэрэгэн үед нь мэрэгэн болоод те асуудал гаргахт нь хамт асуудал гаргаад одоо гоё юм хийхт нь гоё юм хийгээл те уухаалах хэрэгтэй болох юм бол уухаалаад ингээд явж ивэл хүн үеийнхнийхээ дунд явна гэж. Харин хүн тоормос гიშгэж гар өргөж шүгэл үлээж ингэж амьдрэх юм бол энэ бол маш их юм ганцаардлын амьдралыг бол өөр дээрээ дуудаж байгаа гэсэн үг болж. Ганцаарч байгаа хүн учир шалтгаанаа өөрөө маш сайн мэддэг байх хэвээр. Би яагаад ингэж байгаа вэ гэдгийг маш сайн мэддэг байх хэвээр. Тэгвэл Ноа бурхантай хамт алхдаг учраас тэгдэг байсан юм а гэж. Тэр үеийнхэнтэйгээ хамт амьдардаг байсан, бурхантай хамт алхдаг байсан гэдгийг бид нэ ойлгох хэрэгтэй. Ноа бол зөвхт байсан. За нэг ярьж хэлжсэн гинт санддаг шүү дээ. Ноа бага заяа. Одоо шинэ орчуулган дээр Ноа гэдэг нь миний хамгийн анхны Библийг уншиж ярьсан буюу ерөнхийдөө бол 93 оны итгэгч гэдгийг манд батлаад байгаа шүү зэ. Тэрнээс хойш одоо Ноа гэтэр болцоор байгаа сүлдөө Ноа болсон юм билээ. Ноа гэж шүү зэ. Энэ сайн одоо хэний тухай яриад байгаа гэж битээ бодоо. Үеийнхэнтэйгээ хамт явахгүй, урсахгүй. Харин бурхантай хамт алхах гэдэг бол их ганцаардлын дуулууртай амьдралыг та ганцаарддаг.
таны ганцаардлын шалтгаан таны адаар ааш юм уу эсвэл те таны одоо юу гэдгийг харамж байдал эсвэл өгөөмөр бус байдал эсвэл таны олон хүнтэй хамт байхыг хүсдэггүй байдлаас биш. Харин та бурхантай хамт алхдаг учраас та зүвийг сонгодог учраас та ганцаардаг бол та ерөөлтэй хүн байна гэж. Учир нь та ингэснийхаа тэр одоо шагналыг энэ үед өөр дээрээ болон үр хүүхдүүд дээрээ та авах болно гэж. Та харин олонхын санал олон хүмүүс дэмжиж байгаа те олон хүн зүгээр л гэж штэ гэдэг тэр зүйл дотор хэрвээ та урсаж явдаг бол Нуатай хамт амьдарч исэн боловч Нуатай хамт бурхантай алхаж бурхантай хамт цааш явж чадаагүй үерээр алга болсон тэр мянган хүмүүсийн адил амьдарч байгаа гэсэн болж байгаа юм аа гэж. Тэд нар Ноагийн үед амьдарч исэн. Тэд нар онгоц барих үед амьдарч исэн. Тэд нар онгоцонд хэн орох тухай тунхаглаж байгаа үед амьдарч исэн. Гэхдээ тэд нар онгоцонд ороогүй. Тийм учраас Нуа урдын адил тий урдын адил бурхантай хамт алхаж зөвхт гимзэмгүй байсан шигэ онгоцон ч гэсэн онгоцыг барьсан учраас орж байгаа биш. Зөвхт гимзэмгүй учраас орсон гэдгийг бид бас мартаж болохгүй. Нуа онгоц барьж дууснаа хогчин та нар гэж хашгирсан бол хаалга Нуагийн өмнөр хаагдах байсан гэж би итгэлтэй байна. Бидний бурхан хүний хийсэн зүйлээс нь олж авардаг биш. Өөрийнх нь өмнө зөвхт гимзэмгүй доолгортой байдаг учраас авардаг гэдгийг бид бол мэдж байгаа. Тэгэхээр удаан хугацааны хүлээлт бурхан байдаг. Бурхан намайг ивэн. Бурханы энэ үг сургаал гэдэг бол амьдралд үр ашгаа өгнө. Би бурханы сургаалаас аль хэсгийг нь сураагүй байгаа вэ? Би өөрөө хэр зэрэг бие даад сурж байгаа вэ? Би ер нь зүгээр гой хүмүүсийн гой яриан дотор, гой номлол дотор амьдраад байна уу эсвэл бурханы үгийн дотор түнтэй хамт алхаад байна уу гэдгийг бид бол бодох хэрэгтэй. Шинэ оны бэлтгэл ажлаа хийж гинэ гэж өнгөрсөн 7 хоногт маа нэг найз надад таарлаа асуулаа л да. Тэгээд миний хувьд л өгчсөн хэрэг. Харин хийгээд явж гинэ. Гэтэл зарим зүйл одоо жоохон хоторч орж ирж байна. Жишээ нь тэр нь бол юу гэхээр чимэг хэсэг нэ. Би нэг өдөр үрийн давхыг нөгөө авчираад ингээд тэ ширээн дээр ингээд оны ихэн 50-аас сурцсан. Тэгээ тэрийг авчих санаатай яваад олсонгүй. Бид нэр хүний амьдралд хүмүүсийн дунд цаг хугацаанаасаа юм хоцорч явах үе бол байдаг бол эзний хувьд нэг зүйл цаг хугацаанаасаа үргэлж төрүүлж явдаг гэдгийг харж байгаа шүү дээ. Эзэн 120 жил боломж олгосон ч гэсэн Нуагаас нь өөр хүн орохгүй гэдгийг мэдж байгаа хэрнээ тэр онгоцыг бариулсан. Харин Нуа нь ямар гайхалтай хүн бэ гэхээр өөрийн эхнэр 3 хүү болон 3 бэрээ аваад орч чадсан байна. Библийн Эхлэл 6-гийн 9-дэр Нуа бол зөвхөн өөрийн үедээ гимзэмгүй бурхантай хамт алхдаг байв гэдэг үгийн өмнө бас нэг үг байгаа. Нэгсэнтэй 6-гийн 8 дээр гэсэн. Тэр эзний мэлмэд тааллыг олсон гэдэг үг байна. Эзний мэлмээ энэ дэлхийгээр өөрийг нь эрен хайдаг хүмүүсийг хайж харж явдаг. Тэр таныг олж харах болов. Тэр таныг төр сэтгэлдээ ч амьдралдаа чинь далд өрөөтэй чинь далд бодолтой чинь таныг те хийсэн зүйлүүдээ чинь хийхийг хүсдэг зүйлүүдээ чинь бүх зүйлдээ чинь харж байгаа. Тэр танд том ажил даалгаж болохоор тэр та болон таны гэр бүлийг өрөөхөөр та түүний өмнө зөвхт байна уу гэдгийг энэ замчууд өөрөөсөө асуугаач. Зөвхт байна гэдэг үгийг би нэг дочхон бас ярмаар санагдаад байна л да. Тэрний үхээр юм төгс байдлын тухай ерөөсөө биш. Нуа үхсэн гэдэг нь Нуа нүгэлтэй гэдгийг харуулж байна. Нуа өхөн, Нуач өхөн ер нь бол. Гэхдээ Нуа төр сэтгэлдээ хоёрдмал юм санаатай явдаг байсан гэсэн үг. Нуа үргэлжлэн эзнийг сонгодог, эзнийхэр байхыг хүсдэг байсан. Эзнийг дагдаг байсан. Гэхдээ түүний амьдралд мэдээж алдаа оноо олон зүйл байсан байх. Тэр буруу зөв гэдэг шимжүүрийг хүмүүсийнхаар биш, бурхныхаар үргэлжлэл харж явдаг байсан. Бас нэг зүйл нь ихээр өөрийнхөө амьдралын хэмжүүрийг бурхан өөрийг нь харж байгаа хэмжүүрээр харддаг байсан гэж. Энэ бурхан бас таалагдахгүй. Бас нэг зүйл нь хүмүүсийн зүгээстэй гэдэг зүйлүүдэд автдаггүй байсан. Би 2026 оны хамгийн ихний үг хуваалцал дээр үүнийг хуваалцаж байгаа юм шиг байна. 26 онд та яста нөгөө нийгмийн хүмүүсийн хэлдгээр та алан ураа дастан л гэж байгаа бах те.
Та эзний хүмүүсийн хэлгээтэй бурхан надад юу хийлгэхийг хүсэж байна. Есүс миний оронд байсан бол, миний амьдралаар амьдарч ирсэн бол юу хийж юунаас эхлэх байсан бэ гэж та бодож байгаа байх. Та одоохондоо алиар нь ч бодож ирсэн ч гэсэн би танд нэг зүйлийг хэлхийг хүсэж байна. Төв байгаарай. Төв байдлаа бити хүмүүсийнхаа тодорхойлоорой. Бас бурхантай хамт байгаарай. Тэгвэл та заримдаа алдсан ч гэсэн бурхан тантай хамт алхаад таныг цөхөрсөн үед бурхан таныг үүрээд явах болно. Тийм учраас хизээ нэгэн цагт бурууг хэвийн зүйл болгож зөв шударга амьдарч байгаа хүмүүсийг хизээч үр ашгаа хүртэхгүй юм шиг удаан итгэлийн амьдралаар хүлээж амьдарч байгаа учраас тэднийг шоолж доромжилж байдаг хүмүүсийн талд зогсохын оронд тэд юунд ингэтлээ итгэж найдаж ийм удаан хийх ёстой зүйлээ бурхны юм хийсээр байгаа юм гэж асууж нэгүцээр бурхан 2026 энэ шинэ он таныг болон тантай хамт байдаг таны залбирлаа нэрийг дурддаг бүхий л хүмүүсийг ивэж өрөх болтугай. Харин та тэр өрөөлийг нуаашаа байж ижил гэр бүл дээрээ авах боломжтой шүү. Би харанхуйд байсан таньгүйгээр би харалхан амьдарсанч таних босон магтаа дуули танд ихэртэй би дэлхийч хараастан холдуулж чадахгүй дуули намайг дөрөв байхна та осон над руу илгэсгээр ирж амиг өгсөн магтаа дуули танд ихэртэй би дэлхийч хараасан холдуулж чадахгүй дуули магтан дуули магтаа дуули танд ихэртэй би дэлхийч хараастан холдуулж чадахгүй дуули өдрөө хамтдаа хийцэн талархацгай тимээ хийцэн бид харанхуйд байхад та гэрлэгээд авчирсан биднийг та өөртөө сонгон дуудсан хийцэн танд бид танахяа бид амааныгээд бид зүг сэтгэлээ нэг зөвхөн танд бид алдар магтаад ирүүлж байна. Баярлалаа Иесус. And
Амен. Өнөөдөр бид нэр үгийн цагаараа Эхлэл номын 6 дугаар бүлгийн 9-р ишлэлээ суралцлаа. Ноагийн удам угсаа ийм билээ. Ноо бол зүвт үеийнхнийхээ дунд гим зэмгүй агаад бурхантай хамт явдаг хүн байв. Хэмээх ишлэлээс өнөөдөр бид нэр суралцлаа. Тухайн цаг үедээ зөв шударгаар Ноо амьдарч байсан. Тэгээ Ноо шудраг бус үйл итгэлцлэр дүүрсэн нийгэмд амьдарч байсан боловч тэр зүйлд уусалгүй амьдарч байсан юм аа. Бурхны үгэн дотор дуулууртай байж зөв шударгаар амьдралаар амьдарсан нэгэн бол Ноо байсан. Энэ христчин хүний амьдрал юм. Зөвхт хүн итгэлээр амьдрна гэсэн үгийн дагуу Ноо өөрийн амьдралыг бурханд даатгсан итгэлээр амьдрсан учраас зөв шудраг хүн гэсэн нэрийг авч чадсан юм аа. Бурхны үгэнд дуулууртай байж дэлхийн зүйлс давталгүй бусад хүмүүсийн үгэнд ч гэсэндээ авталгүйгээр Бурхны үгийн дагуу хөөгч авдраа хийж тусгасан шүү дээ. Магадгүй хэрв бид тэр цаг үед байсан бол яах вэ те? Хэрв өнөөгийн яг энэ үед тийм зүйл болвол бид нэр хэр дуулууртай байх вэ? Тийм. Та яг энэ цагт өнөөдөр зөв шудрах Ноагийн талаар суралцж байхдаа та өөрөөсөө асуугаад үзээрэй. Би зөв шудрах амьдралаар амьдарч байна уу гэж та яг өөрөөсөө асуугаарай. Тэгэд бид ч гэсэн Бурхны үгэнд дуулууртай байдаг хүмүүс болж чадна. Учир нь эзэн бидэнтэй хамт байгаа юм аа. Тэгэхээр хэн нэгэн улс төрч, хэн нэгэн агуу хүн, хэн нэгэн одоо эрх мэдэлтэн 120 жилийн төслийн эхэн дээр таныг зогсгоо гэх юм бол та юу гэж хэлэх вэ? Тэгвэл мөнхийн эзэн өнөөдөр танд гэр бүл дээр чинь боох мөнхийн ерөөлийн зам дээр таныг зогсно хэмээн урьж байгаа. Тэр биднийг хүчлээгүй, тэр бидний төлөө хүүгээ өгөн биднийг урьж байгаа гэдгийг энэ цаг мөчид та бодоорой. Ингээ хамт залбирая. Халелуя. Орчлон ертөнцийг бүтээсэн, бидний хайрладаг, бидэнд бэлддэг, бидний өмнөх бүхий саадуудыг арилгаж, тэр саадуудыг хэрвээ бид давах ёстой бол тэр давах хүч чадлыг нь өгч, хөлийг маань өргөж өгч, гарыг маань хөдлөгөж, бидний зүрх сэтгэлд тайвширлыг, бидний оюун бодолд мэрэгэн ухааныг болон хүч чадлыг өгч, бидний сүнсэнд авралыг болон бидний энэ дэлхий дээр тохиолдох бүхий зүйлүүдийг өөрийн чинь дотор даван гарах тэр гайхалтай ивэлэг өгдөгт Бурхан танд үнэхээр их баярлалаа. Бид дахин нэгэн шин цаг үеийн өмнө ирээд байна. Бидэнтэй хамт байгаач. Өнгөрсөн үеүдээ тантай хамт байгаагүй тэр өдрүүдэд дахин давтан баймааргүй байна. Харин тантай хамт алхсан тийм өдрүүд байхыг хүсэж байна. Хүмүүс юу ч хэлсэн, хүмүүс юу ч буруутгасан, хүмүүс юу ч доромжилсан, хүмүүс юу ч гантаардуулсан. Таны зөв, таны эцэст нь биднийг ивэж өрөөхийг хүсэж байгаа тэр замаар явж тэр зүйлийг бүтээхийг хүсэж байна. Учир нь энэ сайн юм. Таавал бидэнд хамгийн сайныг бэлдэг. Бидэнд байгаа хүндэтгэл зүйлэгч эцэст нь хамгийн сайн болгодог нэгэн билээ. Тань талархан Есүсийн нэрээр залбирэн гуйлаа. Амен. Энэ түрээд хермоны шүдэр өглөөний хөтөлбөр өндөрлөж байна. Бидэнтэй хамт байсан сонсогч танд баярлалаа. Маргааш эргээд энэ цагтаа уулзцгаая. Эзэн таныг харж хандах болтугай. Эзэн зүрхийг чинь Бурхны хайр ба Христийн төвчөрт чиглүүлэх болтугай. Хермоны шүдэр өглөөний хөтөлбөр танд хүрэлээ.